Шингэн обой гэж та дуулсан уу? Silk пластер шингэн обой нь нэг уут буюу 1 килограммаар савлагдсан байна. Silk пластерыг бэлтгэхдээ эхлээд 6 литр бүлээн усаа хуванцар саванд хийгээд саатай төрлөөс сонгосон бол саагаа усандаа түрүүлж шийж хутгасны дараа хуурай бүтээгдэхүүнээ хийж гараараа сайтар базалж холж өгнө. Энэ бүтээгдэхүүний гол найрлага нь торго, хөвөн юм. Бүтээгдэхүүнээ хүлээх зуур ханаа бэлдэж, обойоо хуулж, ус чийгний хамгаалалттай грунт жигд түрхэж өгнө. Бэлэн бэлдсээ та бетон, гипсэн хавтан болон замаск, шавар, тосон, пластик гэх мэт будагтай ямар ч гадаргуун дээр түрхэхэд хана таазтай нь хормын дотор өөрчлөгдөх болно. Хүссэн зургаа та ханан дээрээ зурж, сонгосон шингэн обоёор зургийн дагуу целлулоидын шпателаар жиг түрхэхэд залгай зүүлэг үүсэхгүй. Silk plaster нь экологийн цэвэр бүтээгдэхүүн бөгөөд түрхэхэд хялбар, элдэв үнэргүй, тоосонцор үүсгэхгүй, дуу болон дулаан тусгаарлана. Галд тэсвэртэй. Цэцэрлэг болон бяцхан үрсийн тань өргөө хүссэн тоглоомын ертөнц Silk plaster-аар амилах боломжтой. Мэргэжлийн баг хамт олонд мөрөөдлөө даатгаж болохоос гадна та өөрөө ч зураач, интерьер урын мэргэжилтэн байх амьдралын хөгжилтэй хэмнэлд таныг урья. Хийсний дараа хүрхэхэд зөөлхөн, дулаахан, мөн залгай зүйлэг үүсэхгүй, хуурч орж ирэхгүй. Таны төсөөллийн хийсвэр бодлыг цаасан дээр буулгаж амилуулах хана таазны шинэ гоёл Silk Plaster Монголд орж ирлээ.